Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд болон тэдний эцэг эхийг дэмжих зорилготойгоор үйл ажиллагаагаа явуулдаг ЗИС оюусан төрийн бус байгууллагын удирдагч за мөн ЗИС брендийг үүсгэн байгуулагч ЗИС эрдэнтэй уулзсад бид бэлэн болсон байна. За тэгэхээр та юуны өмнө өөрийгөө танилцуулахгүй юу? Шинжлэх ухааны технологийн сургуулийн хэл шинжлэлийн бакалавра төгсөөд магистр төгссөн байгаа. ЗИС брендийнхаа тухай бас ярив те үүсгэн байгуулагч нь гэж ойлгож болох уу? Үүсгэн байгуулагч хэдэн жил болж байна? Ямар ямар одоо бүтээлүүд гаргадаг вэ? Манай ЗИС брэнд нь болохоор 5 жилийн өмнө үүсгэн байгуулагдсан. Би өөрөө яг анх гардаж шийдэг байгаад одоо болохоор доороо ингээи 2-3 ажилчинтай болсон. Тэгээд ягаад эрэгтэй хүн гоёл зүж болдоггүй юм те эмэгтэй хүн гэхээр л гоёл чимгэл зүдэг гэж ойлголттой байсан бол одоо л эрэгтэй хүн ч гэсэн гоёл чимгэл зүх боломжтой гэдгийг бас монголчуудад бас таниулах үүднээс энэ брендийг ингээд барьж авсан. Ажилчдын хувьд болохоор бас нөгөө хөдөлмөр эрхлэх боломжгүй ч гэдэг юм уу тиймэрхүү хүмүүсийг ажилуулдаг гэсэн энэ талаар бас ярихгүй. Ер нь бол гэртээ суугаад хүүхдээ хардаг ч юм уу те хөдөлмөр эрхлэх боломжгүй тийм цаг зав нь бага. Тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэнч гэдэг юм уу? Тийм хүмүүсүүдийг айлгох, тийм ажиллах сонирхолтой ер нь байдаг. Төрхөөсөө ер нь тахнис ажилтай гэж явдаг. Тэгвэл 5 настайгаас за эхэлж явж ярьж сурсан. Ер нь бол жоохон бахтай айгу муу байдаг үсэн. Тэгээд ер нь бол тууштай одоо нөөг тасгал хөдөлгөөн одоо юу нэ сургуулилт тийм одоо тэрнийхээ одоо ачаар одоо ингэдэг өдөр зэрэгтэй явж байна. Одоо эрүүл сар бол мөртлөө ажил хийдгүү гэд хүмүүс нэгэнд маш их байш шүү дээ тий. Энэ бүхний хараад бас ямар мэдрэмж ямар сэтгэгдэл төрдөг вэ? Би одоо нэг хүмүүсүүдийг хараад гахтай л да ингээд амар ингээд ажилгүй л их байна дээ Монголд. Тэгээ нийгэм айгүй ядуу байна гэдэг. Хүмүүсд өөрсдөө хөдөлмөр эрхлэхгүй байгаа болохоор ингээд ядуу байгаад байгаа юм болов уу гэж бодож байна шүү дээ. Тэгээд ив эрүүл савсаар бол би хаатай юм бичиж чад. Ингээд ажил хийхгүй байна гэдэг бол миний хувьд жоохон ханамсалтай л энэ гар муутай хөгжлийн бэрхшээлтэй иргэн ч гэсэн одоо ингээд гар уртл хийгээд одоо тэрийг одоо брэнд болгоод Монголдоо төдийг дэлхийд ингээд танилцуулж явж байгаа та бас амар баяртай байгаа. ЗИС мөнгө интрэн ингээд шинэ загварууд бас хийхийг бас зорж байгаа. Тэгээд манай бас нөгөө зангуутай бууж байдаг тэгээд тэр нь болохоор арьс мөнгө ЗИС хоёроор гардаг болохоор ер нь бол гараад авах боломжтой байгаа. Тэгээд бас нэг заавал нэг юмдаа байрагдахгүйгээр бас шинэ бүтээгдэхүүн бас хийж эхлэе гэж бодож байгаа. Тэгээд арьсан бугуйч арьсын эдлэл рүү бас орох төлөвлөгөөд байгаа. Тэгээд яа тэгэл манай монголчууд ч нөгөөс арьс ширийн одоо нэг бүтээгдэхүүн ихтэй шүү дээ. Тэгээд тэр одоо эх орондоо байгаа төг хийдэг ашиглаад ингээд гоём хийж үзтээ юм гэж бодож байгаа. Тэгээд материал нэвтрээ авцсан байгаа. Тэгээд удахгүй гоё шинэ бүтээлтэйгээ бас та нартайгаа уулзахаа. Анхаалахдаа өөрөө хүргэлтэй хийгээл анхныхаа цагаурыг гаргаад ингээд явж байхад хүмүүсүүд ингээд тэр одоо хийсэн зүйлийг минь хараад ингээд мэдээж ингээд сэтгэл хөдлөл ингээд илэрхийлэн шүү дээ тий. Тэрнээс нь ингээд харахаар амар гоё ингээд ирчих хүч одоо энерги авдаг байсан. Гадны орн гэх юм бол би Герман руу гаргаж ирсэн. Тэгээд Япон руу бас гаргаж ирсэн. Тэгээд үйлчлүүлэгч маань альсан амар сэтгэл хангалуун байт юм бэлээ. Тэгээд ер нь бол цаашдаа бол дэлхийд танигдсан одоо юм гоё эрэгтэй брэнд болохын төлөө ер нь хичээж ажиллаж байгаа. Одоо нэг ингэж ажил хийгээд өөрөө юм үүсгээ зохион байгуулаад бүтээгээд явна гэдэг чинь бас нэг сэтгэл зүйн хувьд маш хүчтэй байгаа гэж шинж шүү дээ. Тэгэхээр бас урам зориг өгч дэмждэг хүмүүс байгаа байх юм байна. Ер нь бол юм ингээд эхлүүлээд хийн гэдэг нь өөрөө жоохон тийм нэг сэтгэл зүйн хувьд ч гэсэн аюу хүчтэй байх хэрэгтэй. Би яагаад эхлүүлсэн? Яагаад одоо ингээд заавал ингээд нэг эцсийн үздэжэд санаа амардаг тийм цантаа энэ болохоор манай аав ээрийн манд л одоо хүмүүжүүлэх гэж би бодож ш. Тэгээд ер нь л шандрахгүй зөндөө байсан. Тэгээд би чадахгүй байна гэж тэгээд яг тууштай ингээд нэг юм ингээд бариад авсан л одоо эцсийн үздэхийн төлөө хичээгээд явсныхаа үр дүнд одоо ингээд өдөө зэрэгтэй явсан юм болов уу гэж үзэж байна.